Үүдэгч та бүхэнд эрүүл амьдрах эртний хятадын таугийн нууцчрыг танилцуулж байна. Дэшич биотехнологийн компани цагаан үсийг хар болгох талаар судалдаг цорын ганц компани юм. Дэшич компани 2016 оны 5-р сарын 9-ний өдөр эрүүл мэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр байгуулагдсан байна. Эртний хятадын даугийн нууц шорон дорны ангаах ухааны 5 моходын онол дээр тулгуурлан бүтээгдсэн учраас хүний мах бодит төгс сайн үйлчлэгээ үзүүлдэг юм. Хүний сэтгэл санааны хямралаас шалтгаалан мод мах бодиттэй элэг цус өвчлөдөг бол үүнээс үүдэн гал мах бодиттэй зүрх нарийн гэдэс таашлаад шороо мах бодиттэй дэлгүүр ходоод уурах зараас болж өвчлөх үндэс суурь нь тавигддаг байна. Харин гунг гутралаас өвдөн төмөр мах бодиттэй уушиг бүдүүнгэд зөөвчилж цаашлаад бөөр давсаг өвддөг байна. Эндээс харахад бидний бие мах бод идэрхтэн нэг нэгнээсээ хамааралтай өвчлөдөг гэдгийг харж болох юм. Монголчуудын дунд бөөрийн өвчлөл сүүлийн жилүүдэд нэмэгдэж байна. Хүний биеийн тунгалгын шингэний хүчлэг шүлтийг зохицуулж байгаа чухал эрхтэн бол бөөр юм. Бөөрийн үйл ажиллагаа мод бол үс цайж бөөрийн ядарлаас үүссэн бөөрийн дутагдал цаашлаад олон өвчний эх үүсвэр болдог байна. Тэгвэл бидний чухал эрхтэн бөөрөнд даугийн нууц шорон гайхалтай өндөр үр дүн үзүүлж байгаа юм. Байсуухи буюу зуун наслалт хар хэмээх эко хоол нь орчин үеийн сансрын хүнсний технологитой хослолон шилдэг хослол болгож гаргаж авснаар гайхалтай бүтээл болж дэлхий дахинд шагшигдж байгаа юм. Байсуухи бүхэлдээ шүлтлэг бөгөөд бүдүүн шүлтлэг эслэг хоол юм. Эрхүү хоолонд ямар нэгэн химийн орц найрлага ороогүй дан байгалийн гаралтай хар буурцаг, хар будаа, хар найнг будаа, хар гүнжтийн үр, хар бөөрлөгн, хар нохонхшуу, коллаген, мушкара замаг буюу спирулина орсон цэвэр хүнсний эко бүтээгдэхүүн юм. Байсуухийн хор тавтартай хүмүүст өндөр үр дүн үзүүлж байгаа юм. Сахарын хэмжээг тогтвордуул, чихрийн шижин өвчнийг илааршуулан ангана. Мөн төрөө булчирхай болон бамбаа булчирхай өвчлөлд өндөр үр дүн үзүүлэхээс гадна зүрх судасны болон тархины өвчнөд өндөр үр дүн үзүүлнэ. Судасны өргөсөл саажилтай буюу хөвгшлийн бэрхшээлтэй хүмүүс хэрэглэхээс гадна ревматизм буюу хэрэг тулай болон үе мөчийн бүх төрлийн өвчин илааршна. Арс цайрах өвчин, арсны төрөл бүрийн эмгэгүүд, халдварсан ус ургах, цайсан ус хааллах гэх мэт олон гайхалтай үр дүн үзүүлсээр байна. Мөн төрөл бүрийн шалтгаанаар өвчилсэн элгэнд өндөр үр дүн үзүүлнэ. Үүнээс гадна төрөл бүрийн мөөгөнцөрт онцгой үр дүнтэй. Мөн хүний биеийн хамгийн нарийн мэдрэл бол харааны мэдрэл сэргэхээс гадна бага тархины хатангаршил сэргэх юм. Мөн ой тогтолтыг дээшлүүлнэ. Байсуухи буюу зуун наслалт хар хэмээх эко хоолыг идэж эрүүлжүүлэхийг хүсвэл Дэшич биотехнологийн Монгол дахь салбарын зөвлөгөөдтэй холбогдох боломжтой. Харилцах утас 8838373, 98383, 99884635, 96543636.